Цоно эрх мөндөд үзэгчтэй та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр өнөөдөр нэгэн гайхалтай урлан дээр хүрэлцэн ирсэн байна. Одоо Монголын цагаанс руу удахгүй болох гэж байна. Тэгээд ер нь эрэгтэй хүн бас энэ урланг ажилуулах ямар байдаг юм бэ гэсэн ийм сонирхолтой сэдвүүдээр ярилцахаар уран цамб урлангийн үүсгэн байгуулагч банзарагчийн Баянбат ах дээр хүрэлцэн ирсэн байна. За сайн байна уу та? Сайхан үйлчж байна уу? Сайхан үйлчээ сайхан. За үүл уран. Уран байна мөрзөх. Ер нь бас амьдрал дээр нэг ийм хүмүүс байдаг. Одоо ядуу амьдрах ямар ч боломжгүй гэж тий. Альсвал бол мөнгө төгрөггүй амьдрах ямар ч боломжгүй тийм хүмүүс байдаг л та амьдрал дээр. Тэр хүмүүс ямар хүмүүс байдаг вэ гэхээр хөдөлмөрч хүмүүс байдаг. Тэр хүмүүс уран тийм хүмүүс байдаг. Тэр хүмүүс бол миний төрөний хэлдэг ёстой хоосон хонхгүй тийм хүмүүс байдаг. Одоо та нэг бага насныхаа тухай яриач. Ер нь би танаас юу гэж асуух гэдэг нь гэхээр дархан хүний хүүхэд бол дархан байдаг. Малчин хүний хүүхэд бол малчин байгаад байдаг. Тэгэхээр таны бага нас ер нь ямар орчинд өссөн бэ? Тэгэхээр нэг өөрөө чинь сая хэллээ шүү дээ. Хөдөлмөрчин сайхан амьдардаг гэж. Тэгэхээр манай Өвөрнгой аймгийн Хожирч сумын ерөнхий нийт мас залуучууд бол маш их хуран. Гэрээ мод ямар гоё хийж байна. Тэр өглөөрхтөө та нэг ямар гоё хийж байна. Би гэрээ модны үйлдвэртэй ахтаа тэр сайхан улсуудаараа ах нараараа модны үйлдвэрт ажиллаж ирсэн тэр сайхан буурлуудаар би их юм хэлчихсэн. Маш үнэнч маш гоё юм. Тэр манайгийн Батцуур ямар гоё уран гэж. 10 жил тогтоол зүгээр нэг хүү байсан гэсэн чи ямар уран. Тэгэхээр голомт өөр ханга урчуудаараа ер нь голомт байдаг баха гэж би ингэж бодчих. Тэгээд би энийг бас цохон хэллээ гэж бодлоо. Нутгийнхаа сайхан урчуудыг тийм ээ. Тэгэхээр юу л юм л даа мэдээ. Ер нь хөдөлмөрч байх гэдэг бол багасаа л тэр ажилд хөдөлмөр хийсэн ажил хөдөлмөр хардаг, хяндаг. Дээрээс нь тэр ах эгч нар нь хийсэн юм чи ингэж хийж гэн ингэж хийвэл илүү гоё. Тэгээ миний аав бол их урам өгдөг юм байсан. Би хичээлээс ирэл хичээлээ хийхгүйгээр шууд төмрийнхээ хөрөг авал нөгөө эквитэг орочи хөрөөдөл дундуур нь суулж хөрөөдөл тэгэл давтацгал савар хийдэг байлаа. Тэр бага насны хүүхдэд бол хүнд ажил шүү дээ. Тэр төмрийг төмрөөр хөрөөд гар хөлөөгч. Тэгээ ягаад ч юм дээ миний нэрийг Баянбат гээд өгсөн байдгийг. Тэгэхээр тэр урд юмны ий болох донж маягийг болох тэр миний санаа нэг ургаад байдаг байхгүй юу. Альва нэг хүн ирээд нэг иймэрхүү юм хийлгмээр байдаг. Тэгэхээр тэрийг бодож чана өглөө босоод бодно тэгж хийх үү яаж хийх 2-3 өдөр хан бодож байгаа тэгээ бариад авдаг хийдэг. Тэгээд цаанаасаа л нэг тийм. Тэгэхээр тэр ерөнхий суурьчтай багад тэр хөдөлмөр хийлгэж байсан аав ээж хүмүүс л ах эгч нарын бидний дээрээс тэр юм хийлгэж байсан хүмүүс л тэр хувцснараа яаж угааж явах хэвээр тийм ээ өнгийг алдуулахгүй байх. Шал угаалаа гэхэд шалны мод дээр бидний гэр бол одоо бараг л ихэнх нь будг нь халцсан. Тэгтэл будаггүй модын цавцаат л нугаадаг байл шүү дээ. Тэгээд жоохон хөвгөртэй байх юм бол дутуу угаасан байж гэдэг юм уу те манай ихт мань хэцээвч юм байсан л. Тэгээд л одоо тэр багаасаа юм хийж сурна гэдэг бол сориг ингэж мундаг тавьдаг баг. Дээр нь манайхан ер нь ихснэрийн тэр бүгд л юм хүм хийчдэг л те ерөнхий жоох уур бай. Гэтэл манд одоо арай илүү заяац юм уу та тийм ээ. Тэгэл одоо багаасаа юм хийжсэн тэгэл жоохон том болоод 90 оноос хойш тэр сор компанитай өрсөлдөөл одоо шүүбийг тархан шүүбийг одоо яал дүүгийнхаа амьдралыг өөрчлөөл. Тэгээ оюутан байсан дүүгээ асрах тийм ээ. Биелэгж мөнгөтэй оюутан болгох. Тэрнээс ахуулаад ахтаа гурлаа нийлээ том компани байгуулах ч гэдэм. Энэ бүх юм чинь энэ хөдөлмөр вэ гэж. Тий. Одоо тэгэхээр яг танаа аав ээж бол яг юу хийдэг хүмүүс байсан бэ тэр хожиж суманда? Манай аав болохоор ерөөсөө амралтын насаар ажилласан. Өөрөн зохны сэлэсэр нэг 4-5 гачгаар удирдал. Тэр амралтыг одоо бүх шавар бүх аршааны халуун байх нэг одоогор бол баригдын дарах тийм яг хөө. Тэгээ манай ямарсан би ч өрөөндөө уцтай хүнтэй гэж. Тэр үед чи одоо өрөөндөө уцтай хүн чинь дарга гэл тийм. Тэгээд аав минь их айлын хүн л дээ марцсан бол.
тиймэрхүү. Тэгээ өөрөө бүх тех хүн сайхан бод хүн. Бид нарыг бол өндөө сайхан хатуу өсгсөн зөв хүмүүс л дээ ямар байх вэ тийм ээ. Тэгээ ээж нь бид нарыг бол баг багт бол болцсон. Би 2 дугаар ангид манад үз цэцэрлэгтээс ингээл бод. Тэгэхээр бүр жоохон. Тэгэл ээж минь болохоор хожирт нутагт алдартай тийм уран. Айдаг гэж хүн. Айдугаагаар юм хэлэх. Айдугаа дээр очиж юм ярих энэ их сайхан гэж. Манай ээж тийм ууйхан зөөлхөн сайхан дуулна хуурна хүн амт ингээд цоглуулсан. Одоо тийм хүн багшаасан тийм л айлуулсан. Чи бодохгүй юу? Өглөөний сонгоц бууншд өглөөт бид нэрийг арай дөнгөж босч яхад. Тэгтэл гадаа 60 пункт л ороод ингээд баахан нисгч нар орж ирэл өөрөмсөө Монгол архив үеийн аваад тэгэл буцаал атус юу 60-аас уул парк гээл давхин очиад төдхөө онгоц нисэл явж идэг бүр тэмэг те игээл манайхаа бүх юм өглөө бол аваа. Тэгээ тэр олон нисгч нар манад ирсэн. Нэг онгоцных биш үү? Нилийн хэд онгоцны нисгч нар. Би бинэ дамжаад танилцаад улам ингээд тийм байсан байхгүй. Тэгэхээр л манай ээж ямар их сайхан хүнд тийм гоё байсан. Дээр нь ямар их уран байсан. Манай ээж тэр Шунклан зэгт намл гэдэг улсын уралдаан болоход манай ээж мөнгөн медаль, хөрөл медаль авч ирсэн. Одоо тэр үнэлэх медаль нь байдаг. Тэгэхээр амралтны тэр өлзөө хээтэй тэр өвлийн дулаалга малал бүх юм манай ээж хийж байсан гэж. Тэгэхээр их уран дээр нь хүнтэй их гоё тийм зүйл харьцаатай юм. Сайхан эмэгтэйчүүдийн юм ч юм юм. За хоёул аав ээжийн тухай ярьлаа. Тэгэд яг одоо ингээд та бас дүүтэй дүүч ингээд багтаа ингээд бас аавж ээжээс үлдсэн биш үү? Тэгэхээр ингээд тань дээр бас нэг гэр бүлийн ачаа ирж ив одоо бас нэг дүүн дээр айтайхан явуулах тийм ээ. Дээрлгүй яхаа хөрх юм тэр үед чинь одоо минь ер нь ч ямар ч айлын хөвгтөл юм байсан баг та. Шууд талших юм шуудас борц гэж өгдөг. Тэгэл адууны гуяар өгчдөг. Одоо мах идвэл адууны мах л идэж штэ. Тэр хүүхрийн мах, хоньны мах сорчилж идэхгүй. Бид нэрээ үйдсэн. Тэгэл одоо гид дотор нэг бол толгой шир гэдэг чи одоо жинхэнэ шарвуудаа гэдэг чинь жинхэнэ иддэг байлаа. За бололцоотой айлын хүүхдүүд бол шарвуудаа иддэг байлаа. Би мэднэ л дээ. Тэгэл очиод байж хат дандаа цагаан будаа банштай цай иддэг ч байд юм уу тийм ээ. Тэгэхэд бид нар бол тийм нэг цамаа өшөөгүй л дээ. Гэхдээ хүний дор орохоор яваагүй. Ингэж тэр зөв хооллолтыг идсэн учраас бид нар өнөөдөр эрүүл чирэгтэй биетэй бэр одоо оюун санаа юм л юу байна шүү дээ. Тэр үед л одоо яг юу хоол идчихсэн бол одоо ямар нэгэн илэг цэсэн тийм ээ. Мод зөндөө юм байна шүү дээ. Одоо тэгэхээр тэр гиз дотор ийдсэн одооны мах идснээр хүн бол эрүүл чирэг өсдөг байх нэ. Дээр үед эрүүл зөв хоолдог байсан байна. Тийм ээ. Тэр аав ээжийн тэр хүмүүжлэг бүр эртнээсэн тийм. Зун нь цагаан дайр бол ер нь тэгэл махад болохгүй л гинжтэй манай тийм л. Тийм. Ер нь бол тэгээд өглөөний нар биш тий. Өсхийн жаргал биш ээ гэж тий. Минь дандаа л тэгдэг ус. Өглөө нар биш шүү. Өсхийн жаргал биш шүү та. Юм аа шүү л гэдэг. Тийм. Тэгээд би бас ингээд бас сая ингээд хэлж जैन тий. Хожиртынхаа гэд. Тэгээд би бас таны олон хүнийг ажлын байраар хангаж явсан чинь бас мэдээд идэг. Одоо та чинь гэрийн модны үйлдвэр ч юм уу те бас дараагаар нь ингээд тэгэхээр яг би одоо бол энэ ажлын байр хангасны тухай бас би биш зүгээр арай өөр өнцгөөс танаас асуумаа санагддаг. Ер нь ингээд та олон хүнд тусаж явлаа. Эргээд ингээд харахад энэ хүний хүн чанар гэж их сони юм ажиглагдаад байдаг. Та тэр хүний хүн чанарын тухай нэг яриач. Энэ хүн ер нь ямар амт юм бэ? Одоо бол тусаж исэн нэг нэ мөрчдөг тийм үү? Нэг сайн сансан нэг ингэчдэг тэр тийм цаг үе болчиход байна шүү дээ тий. Тэгэхээр таны үед ер нь ямар байсан? Ер нь та тэр олон хүмүүстэй харьцаж байхад одоо эргээд ер нь ямар харагдаж байна? За энэ дээр бол одооны залуучууд үгүй одооны ч явах те тэгэл тэр үеийн улсууд сайхан улсууд хүмүүжлэлтэй улсууд их сайхан одоогоороо минь тустай бараг л миний төрсөн дүү юм шиг миний төр сайхан юм шиг. Би уянгад байхдаа архиугаад авгаа хөхтэй одоо ачаагаа алдаа явж байсан хүнийг архинаас нь гаргаад хөдөлмөрч сур дуртай болгоод мөнгө олдог болгоод түүгээрээ гэр
4 хантай гэр авч өгөөд ингээд хүнийг баярлуулж байсан. Ич хоолыг авч өгч баярлуулж байлаа. Уурхай ажиллаж байхад уурхайчтай ажилчдыг би сайн ажилласныг өдөр болгон 10-20 мянгаар цалингаас нь гадна шагнад байлаа. Гихчжээтэй. Яагаад тэгэхээр хүн альва зүйлийг хийж байхдаа ажилчдаа хүнээ их бодох хэрэгтэй бил. Тэгжээж хүн хүрээлж байж нөгөө ажил явагддаг. Тэгэхгүй хүнд хатуурхаал цалингийн одоо морал тийм ээ өгөхгүй гэдэг ч юм уу худлаа оны юм яриад ингэж байх юм бол тэгэл дээр нь одоо өчнөө одоо залуу насндаа олсон эд хөрөнгө тэр бүхэл эд хөрөнгийг одоо бидүүдээ ингээ өгсөн байтал дүү минь одоо юу болгож явдیں۔ Тийм ээ гихчээтэй. Тэгэхээр ч одоо өөрийн дотны хүн бодлол нь буруу явна гэхлээр гадны хүнийг яар нөхцөлгүй болчихдог. Тэгээ би бол одоо өчнөө юм хэлмээр л одоо яриас дааж үг авдаг юм даа. Тэгээд нэг тэр тал дээр би гонцгор явд юм аа. Тэгээд би бол өөрөө ядаж л нэг нь буруу юм хийлээ гэхэд нэг нь зөв юм хий. Нэг нь хүмүүнлэг бай. Хүнлэг бай, тийм ээ. Тийм учраас ахын одоо 6 жилийн өмнөөс Арангай хотон сум гэдэг одоо Дөхөн хэдний баруун зүүтлийн ам штэ. Орхон онголын хойдолд. Манай хожигтар бол голын хойдлын улсууд. Тэнд орхон бригадын нэгэн ах дүүстэй бөөнөр нь малжуулах төсөл хийгээд. Тэгээд тэр төслөө 6 жил яваад энэ жил авсан ингээд ах дүү нарын дамжуулаад яваад байхгүй юу. Тэр чинь амьдрах гэж байгаа хүнийг би харсан учраас тэр хүнд тэр 10-13 хоног өгч штэ. Тэгээ энэ жил аваад би хожирт нутагтаа 3 айлд би 10-13 хоног тарааж өглөө. Нэг айлд нь бүр 30 гаруй хоног өглөө. За ингээд үлзийт нутагт би 3 жилийн өмнө тийм ээ бас 2 айлыг малжуулах төсөл хийлээ. Яагаад гэвэл би үлзийт нутгийн хүн. Уул гаргал байж үлзийт нут. Хоёулаа үлзийт нут. Тэгэхээр энэ уран цамб гэдэг юм бол миний аавын ээжийн аавынх нь аав байхгүй юу? Тэгэхээр энэ уран хүний генээр биенүүдээр хөдөлмөр болоод энэ амьдрал ах өгөөдөн татаад энэ төмөн олонд ийм малжуулах төслийгээ явах ёстой хүн би байна. Тийм биз. Хэрвээ би өнөөдөр тэхгүй би бас нэг байрын солиод нэг маш томхон шиг маш яваад үнэ гэвэл болох байх шүү дээ. Тийм ээ. Тиймгүйгээр ер нь хүнд боён хийж өглөө өгж явах шиг кайфтай нэг байдаг. Тийм учраас ахын ингэж гоё хийж явдیں۔ Хүмүүс ярьдаг штэ. Эхтэй хүн юм оёно гэдэг нэг хүмүүсийн нэг юунд буудаг. Эмэгтэй хүн л юм оёол сууж яадаг. Эмэгтэй хүн л эндүү барайл сууж яадаг тий. Тэгэхээр одоо та бол эхнэрээсээ илүү уран хүн байгаад байдаг тий. Тэгэхээр энэ эхтэй хүн юм оёход хүнд үү? Гэхдээ ерөөсөө л цаанаас нь заяач юм байл уран хүнийг. Ерөөсөө л бурхнаас заяасан тэр өгөгдөл бай. Ямар сандаа манай нэг хөдөөний хуурай дүүнэр Баянбатах хоёроос дуулн хуурд нь бөөжиглнэрээс юм оёнэрээс сүйдл ганцхан юм дутуу нэг нууглам нурууны нууглам дэмчиж яг өндөр болох ч бас айтайхан гэдэг шиг цаанаас нь өгөгдөл байгаа байхгүй юу. Нуруу нэмчил гэсэн чинь хажуугаас болохгүй тэгэх юм бол энэ хүн чинь уран байж чадахгүй болчихно. Юурээс энэ байгалаас энэ өгөгдлөөр л явах хэрэгтэй гэдэг ингээд байхгүй. Тэгэхээр эрэгтэй хүн юм оёно гэдэг бол олон байна л та. Одоо зодог шууд хийдэг эрэгтэй хүн байна. Монгол гутал хийдэг эрэгтэй хүн байна, тийм ээ? Цаг байдаг эрэгтэй хүн байна. Гэхдээ энэ чинь бүгд л уран байгаа байхгүй. Нэгдүгээр уран. Хоёрдугаар тэр хүний сэтгхүүн уран байх хэрэгтэй байхгүй. Сэтгхүүн. Тий. Толгойд бод, ургуулan бод. Тэр нууц гоё ойдлуудыг гаргах. Тэгээд дээр нь маш цэвэрхэн байх хэрэгтэй. Би бүх юм хийж байгааг л ширээдэж болохгүй шүү дээ, тийм ээ? Тэгвэрлал. Тэгхгүйгээр тэр бэхлэгээний ойдлуудыг маш нууцаар гоё оёх хэрэгтэй. Дээр нь хийж явах явцдаа маш их гоё юм бодож хийх хэрэгтэй. Энэ хүний төлөө энэ хүн яах вэ гэдэг. Одоо энерги шингээж гэж. Энерги шингээж. Тэгээ өмссөн хүн бол ямар сайхан бэ, ямар гоё юм бэ гэдэг ингээд жоохон ингэжсэн улсууд чинь сүулдэ ингээл яриа мараа сонсол ингээд нэг хайлал нэг төрсөн юм шиг болоо хатуу юм шиг болоо. Тэгэл нөгөө юм чинь чигтэйг аваад гайвсан.
тэгэхээр орж ирэхдээ за алхэр юм хэдэн дэш хөө ингээд тэ ийм гисэн хүн чинь айгүй гоо зөөлөл өстэй баярлалаа гэл. Тэгээд очсон хойно ахиж уцтай л таны юм аа. Өстэй үнэн гоё ах トゥ нар ингэж шуугаад гоё байна гэлээ. Тэг чин тэр хувцс маань энергитэй очиж гэнэ л гэж бодож байгаа. Сайхан юм бодоо тийм ээ. Хүний эрүүл мэнд аж амьдрал тэгэл тэр мөнгө санхүү ариун байгаа тэгэл бүх юм сайхан бодоо хийж гэлээ. Их сайхан байдаг бахаа л гэж бод. Энийг бол яг би л өөрөө ингээд өвөг дээцээ ярианаас сонсоод энийг хийдэг. Дээр нь манай ээж их чинь ингээд цэрэндлгэр гэж сайхан хөгшин байсан. Сайхан үед болсон. Бараг ирж хуунаслаад. Гэтэл тэр хүн бол миний хөө сайхан хүний юмыг бодож, зөв бодож, дээр нь миний хөө дээлний шил баяхтай голд нь хар юм хийж болохгүй шүү. Энд цагаан юм голд нь хийж гараа. Тэгэхээр тэр Ахмад улсууд яаглаар тэрийг тэгж хэлээд байна. Яагаад тэр юм бодохтой сайхан бод гэж байна. Цагаан цайлган байна гэдэг бол тэр сэтгэлийн цагаан цайлган юмыг л одоо тэнцингээ гэдэг шүү дээ. Тэгэхээр л ах нь өөрөө нөгөө эртний тиймэрхүү үгээр ер нь эртний юм их дуртай болохоор тэр өвөг дээдсэн юмыг их сүнсгэл бодож явдаг байл дээ. Тэгээд дараагаар нь бол та тэр өдөр нууц ойдл гэж нэг зүйл ярьлаа шүү дээ. Хүмүүс бол шууд юм оёхдоо зүгээр ойд идэм шиг бодоод байдаг. Тэр чинь тийм биш те. Таныг ярьж байгаагаар яг дотроо юу одоо бясалгах гэж одоо тэр дотроо нууц ойдуудыг гаргаж гээ те. Тэгэхээр өвгдийнхээ ярианаас сонссон юмараа та ойлоог сая л. Тэгвэл та нэг ядаж нэг зураг хөрөх харна үстэй. Одоо нэг дээр үеийн ядаж хүмүүсийн нэг каталог ч юм уу, кино ч юм уу. Энэний санаа авъя гэл. Ер нь бол тэгэн л дээ. Мэдээж энэ хүүхдээ хас авах бол эртний кинонуудыг үзэж байна. Тийм ээ. Тунгалаг тамирын янз янзын кино байна шүү дээ. Гал дуагнаа гэл кино. Тэгэл тэгтэл энэ хүний тэр зураг авалт ямар гоё те. Тэгэл одоо ч гэсэн ингээд кино үзэж байгаа энэ найруулагч нь ингэ хийсэн байна шүү дээ. Яг энийг л тодтогч бид нарт ойлгуулахын тулд ингэж хэлүүлсэн байна. Ингэж үйлдэл хийсэн байна ч гэдэг юм. Тийм мэдрэмжтэй. Тэгээд тэр мэдрэмжээр тэр багаасаа өдөө хүртэл 900 юм үзэж штэ тийм биз дээ. Кино, шийдмүү одоо баруун зүүн аймагуудын улсуудын өмссөн хувцс хонор наадам цэнгэн тийм ээ. Тэр болгоноос маш их санаа авах нь. Маш их юм судлан харна. За тэгэл ерөөсө маш гоё юм байвал гяс телевизэн зогсоогоор зургийн доорн дараад байгаа шүү. Хятад Солонгос гэхгүйгээр. Тэгэл одоо жишээлбэл энэ бидлэг ч одоо ингээд харахад бол Европ юм шиг л байгаа ингээд тохиолдсон. Гисэн мөрл ингээд Монгол биддэг. Энэ ч одоо амар залуумсаг гоё модны биддэг. Тэгээ энэ ч аль хэдийн би энэ ч одоо хийгээд бараг 10 жил болж шүү дээ. Тэгтэл одоо ингээд гоё байж байгаа шүү дээ. Энэ загвар чи өөрөө би янз янзээс хараал олвол тэгэл Монголтой хойлоод ингээд хийж байгаа. Гэх хэмжээ. Тэрнээс хүн бол яг өөрөөсөө бодоод өөрөө зохиогол хийгээд байдаг юм биш л дээ. Альва зүйлийг харна, дээрээс доош уламжилж явдаг тийм ээ. Дээр нь шин санаа нэмэгдэх ч юм уу. Тэгээд за одоо би жанжин малгаануудыг яах вэ? Тэр орооны гоёл моёл энэ тэр шин санаа өөрөө олж тэр гоё чиглэлүүдийг хийсэн. Малгааны орог бол би дандаа тэгж хийдэг. Зарим малгааны орог юм хөндий очир гэвэдэг шүү дээ. Очир шиг ингэж хөндий хийдэг яхан. Тэгэхээр их гоё байдаг. Та хэмжээ авалт гэдэг ярьдаг шүү дээ хүмүүс. Тэр хэмжээ авалтыг одоо жишээ нь за яг мэдэрлээл одоо та ийм өндрөгийг мэдээж тэгж байгаа. Гэхдээ та хүний нэг баг цагийг хараад бол авчдаг юм. Ер нь бол хол байгаа одоо Америкийн тэндээс яхлаа ведокол хүний баг цаг авчихна. Тэгчээд за чи нэг чэйжэн тойруулаа хэмжээдэгтэй гэдэг. Тэгээд багцаа миний багцаа яг л байдаг. Тэгээд тэмдэглэж аваад тэгэл хийн тэ. Одоо энэ захны урт богино Ингри Бартамтаны хэмжээг бол ахна өөрөө зургийг хараад хийж байна. Ерөөсө тэгтлээ хүн чинь мэрэгчтэй юм. Тэгээ миний дийлэнгийн өмсгөл ямар гоё өмсгөлтэй юм бэ гэдэг. Монгол дийл яг ингээд урагшаа ингээд хумраал идэг штэ. Үрчигээл мөр ах чинь дийл ямар ч тийм байхгүй. Европ ховц өмссөн шиг тэгдэг шиг байц. Тэгээ манай нэг найзуудын данчиг тэр бол ерөөсөн анх тоохгүй гэсэн ганц дээл хийлгээл ерөөсөн салхаа биш. Тэгээ лэнтэд Монгол ер нь Баянбат хийж байгаа юм байна уу гэл манайга хөрх Иркландад заримдаа манайга одоо явуулаад ч юм уу те их маягтай л байдаг. Гадаад дотоод хүмүүстэй бас хамтраад байгаа харагддаг тий. Тий гадаадууд монголчууд маш их байна гадаад орнд.
Япон, Солонгос, Америк, Герман, Европ орнууд маш их захиалгатай. Яахнууд ингээд наадам болоход 2 сарын өмнө цагаан сар болоход 2 сарын өмнө ингээд яалтчгүй захиалга болцох гэсэн. Сойжл яахгүй баг. Тий. За тэгээд бас нэг сонирхолтой яг одоо үзэгчид сонирхолтой байх үднээс би танаас асуух гэдэг юм л та. Та бол одоо телевизээр ярьж гарч ирсэн. За би та бүхэн түрүү ярьлаа. Сонин сайтуудад одоо зөндөө ярилцлага өгч ирсэн тий. Тэгээ энэ дээрээс бас таны нэг юм ажиглагдаад байдیں۔ Та бас од тий одоо бөхчүүд тий. Тийм хүмүүсийн бас малгайг бас хийгээд идэг. Хин хиний малгай хийж байгаа. Тэгээ сонирхолтой байх үднээс. Одоо ямар санд Арслан Бямбатхан орж ичээлэгдэн. Яг би нэг уцаар таныг болж байна. Амчих яаж амчих. Тэгээд зайл ахаа би нэг дүрсээ үзүүлчихвэл яадаг үлгээ ороод ирлээ гэж зайл. Тэгээд нутгийн сайхан шинэ Арслан чинь хийж өглөө яг. Бүр хийж өгтөө хоёрыг хэлгэж авна. Нэг ард малгай, нэг жанжин малгай гэдэг. Одоо миний малгай байнга өмсөд барилж байгаа нэг цаг гэвэл. За тэгэл даш харцаг байна, цэдэн содон харцаг байна. Бүр сайхан заад байна гэсэн. Эмокватор гавья тэр хэлгэн. Ардын жүжигчсэн Цэмбзээ яваа, ардын жүжигчсэн Бат сайхан бүх төр хослын хувьд. Одоо манай Бат сайхан ах чинь төрийн морин хуурч болсон байна. Сая хүндэглээр авсан юм шүү дээ энэ жил. Тэгээд тэр төрийн морин хуурчин төрийн дээлийг хийнэ. Чамаар л хэлгэн. Малгайдлага бүх юмтаа л хийх юм шиг байна. Тэгээд цагаан сарын дараа шүү. Одоо ямар ч амжилт юу байхгүй шүү л гэж хэлсэн. Тэгээд ядаж малгайг энэ хийлгээл байгаа. Гэгч шинэ. Тэгэл одоо энэ уртын сайхан дууч байна. Алдавтууч алтан шигаа ярангаа бацсан. Тийм шүү дээ. Тэр алтан шигаа хол ерөөсөө өөрөө ч цэвэрхэн ганган. Тэр донж маяг өөрөө загвараа тэр хэлнэ. Тэгэл би чин дээр нэмэл тэгэл би тэр чин санаа хойших гэж ихтэй. Тэгээ дээр нь асар гоё дуулна. За тэгэл юм дэлгэр багшин дүү байна. За ингээд уртын тусд олон байна. Нэг мөрдөрж байна. Хин пүүжээ гээд манай баян дээр хөөхт байна. Сайхан шинэ гарч ирж байгаа залуучууд байна. Энэ төмөнхийн дуучтай тэр морин хуурчтай бүгд л хэлэгч байгаа. Ер нь бол урлагийнхан бол маш гоё хийц сайтай өмсгөлттэй юмд их дуртай байд юм байна. Яагаад тэгэхээр тэр улсч олон цагаар хөгжим дардаг ч юм олон цагаар зогсоод дуулдаг ч юм уу те. Тэгэхэд тэр хувцхан нар биеинд нь сайхан өмсгөлттэй түүргүй байж их сайхан намар өвжлөө шүү дээ. Тийм учраас их дуртай байх. Тэгээд зарим нь ерөөсөө үн мөн хамаахгүй үн ерөөсөө сонсохгүй да ямар ч хэлсэн гоё хийгээд гэл. Тэгээд майнд бол тогтцол үн байна уу гэхэд энэ хүн бол мөнгөтэй юм байна. Тэгэхээр би жоох нэмчи гэсэн юм байхгүй л дээ. Ямар сайндаа Солонгос олон жил онцгой бүр хэлчин сайд гээд хийж ирсэн ба шүү дээ. Тийм сайхан буурал ирээд хэллээ малгай дээр. Тэгээд мөнгө хэдийг хүүгээ хэллээ. Дүүм нь ямар хямдах юм. Жохон үнэ ахиулж болдгоо мө гэж. Миний өмнөөс тэр хүн санаа зовж шүү дээ. Чи хямд ингэж гоё яж чад яасан хямдах. Зүгээрээ одоо бид нар ингээл юу тийм гадуур бол мэдээж нөгөө байр түрээсэлцэн тийм ээ. Салаанууд гэдэг чинь хэцүү шүү дээ. Ажилчдын цайлан байрны түрээс гэл өгнөцтэй. Тэгэхээр яг хөө тэр улсууд жоохон тэр үнээрээ хийдэг юм байна. Би бол одоо гэр урлантай тийм ээ. Гадагшаа гараад төгжрэлт ноцтолтой байх юм бол би үйлдвэрийн үнээр л хийх юм гэсэн юм бол зорилго бодолтой. Гэр бүлтэйгч тэгж яриад. Тэгэл хийчихдээ хагээд одоо энэ хулан хонгордод мөнгөн чимэг бол за танаар би малгайгаа хийхгүй бол ерөөсөө сэтгэл ерөөсөө тайван байж чадахгүй гэх жишээ. Одоо үзэгчид намайг ингэж асуу гэж бодох байх л та. Хэдэн төрлийн хүрм хийдэм бэ? Хэдэн төрлийн дээл хийдэм бэ? Хэдэн төрлийн малгай хийдэм бэ? Энэ хүнээс нэг асуучдгүй байх та гэж бодох байх. Зүгээр би бол хувьдаа бол тэр чинь маш олон төрлөөр хийнэ тий. Одоо та сая ярьлаа шүү дээ. Тэр хүнтэйгээ ярилцчаад загвар магвараа хүртэл гаргаад ирдэг гэ тий. Тэгэхээр танаас бол ийм төрлийн асуултуудыг бол зөндөө асууна хүмүүс. Маш тэгээ бүгд өөрийнхөө хүснээр хийлгээд аваа юм. Тэгээ ах нь бол тим юм хийхгүй гэсэн юм байдаг. Одоо үндснээ бүрээд дээл гээл. Одоо цагаан сарын дараа бүрээд за ямар үзэмсэн юу гэчвтэй. Тэгээд дээл хувцас бүх юм зургийг авчирж үзүүлэн төрөөж яхан зураг явуулсан байлээ. Яг энэ бол жоохон ойлгоход бол юм.
ах нь энэс ч улам л гоё болгож чинь. Гэхдээ үндснийх нь хийг заавар ерөөсөө гээхгүйгээр хийнэ л гэсэн. Бөөн баяр болж байгаа. Тэгэл тэр малгай тэмж яхан тийм болоход бол байгаа шүү дээ. Тэр эртний улсууд зарим нь юм л хийсэн баг. Гэхдээ тэр олдсон зураг нь бол тиймэрхүү юм байгаа юм чинь. Тэгвэл тэр юм өшөө гоё болгоод хийж өгнө гэхэл бөөн баяр байхгүй. Тэгэл энэ Баруун аймгийн улсууд тийм хувцс юм дээлгээл болно бүгдийг чи сайхан хийж өгнө. Тэгэхээр нөгөөдөл чинь ерөөсөө ингэж 100% сэтгэл ханамж авчт юм байна. За ерөөсөө би энд хийх гэснээр боллоо. Ерөөсөө тань дээр очино. Ямар сайн юм. За тэгвэл тэдгээр хоёул хугацаанд тохирно. Тэгэд ингээ ирж яах гэдэг нь тэр хүн бол ерөөсөө энэ хүнээр хийлгэж байж л миний сэтгэл нөгөө бодоод байгаа. Тэгээд дотор нь шингэсэн тэр 18 80-тай юм байна л гэж бодчих юм шиг. Ямарваа нэгэн үндэсний дээл хувцс бол сүнслэг байдаг шүү дээ. Яагаад тэгэхээр нэг хүн бол авдамдаа нэг ядаж нэг 5 дээлтэй байх шүү дээ. Доод л. Тэгээ хураагаад ирэх. Тэгэхээр яг хөө дээл гэдэг бол хувцс гэдэг бол сүнслэг гоё хувцс байдаг. Сүр орол явчихдаг тийм. Нэгдүгээр сүр орно, хоёрдугаар тэр чи үндснийхээ хэв загварыг тэгээ дээр нь тэр уламжлаад байгаа баяр наад мод юу гэдэг тэр бүхэндээ өмснө. Тэгээ дээл өмссөн хүний нүдэнд ямар сайхан зөөлхөн сайхан харагддаг лээ тийм. Тийм биз дээ. Захаан босгоч нэг хичнээн гоё күртэг наапс жоохон зүгээр доош нийцсэн ийм хүн ямар харагд. Сайхан дээл малгай үндснээ хувцас явахад ямар баг. Ахын хаяа хойд захмахаар нэг сайхан дээл хувцас өмсөө явд яхан. Тэнгүүд л хөө тэр улсууч ингээл бүгд ингээд толгоонод хөдлөө харж байгаа нэг нүүр ингээл за нүдний бол харагдаж бүх улсууд нааш хараад байгаа мэдэгдэд байгаа байхгүй. Тэгэхээр тэр үндэсний хувцсыг ямар их сонирхож байна. Дээр нь ямар их энергитэй байна. Гоё байдаг. За одоо хоёулаа дараагийн асуулт бол ирээдүйд яах вэ гэж те. Хүн болгоод ирээдүгөө ярьдаг штэ. За жишээ нь та одоо хэдэн хүүхэдтэй байна? Таны хүүхдүүдээс одоо энэ сайхан юунууд чинь одоо өвлж гин үү тийм үү? Тэгээ ирээдүйд та ер нь ямар бодолтой байна? Одоо энийг нэг дэлгэрүүлэх гэх үү? Альсгүй бол ингээд энэ чигээр өргөжлүүлээд бай гэх үү? Тэгээ ах нь ирээдүйд бас сайхан ингээд тийм ээ. Брэнд маш гоё олон дэлхийн зах зээл дээр энэ кинонуудын хувцснаар 13 дугаар зууны үеийн тийм ээ. Ингээл маш дээрээ хувцснаар хийдэг. Тэр 13 дугаар зууны үеийн хувцсыг одоо бид нэр өмсөж байгаа тийм ээ. Тим юм их боддог л доо. Ерөөсөө их юм бодно тийм. Яг юм бодоод хүсэл мөрөөдөлтөө ингээд өдрөө ингэж сайхан юм хийгээд дуртай юм каптай юм хийн гэдэг их гоё байхгүй тийм. Тэгээ хийх дуртай юм аргалтай гэсэн юм. Би одоо ингээд тантай ингээд юм ярихад бол та юм хий бүтээл гэдэг. Таны бас энэ угуу хэлэхэд таны бас зарим насны хүмүүст болохоор за би болно доо. За би одоо ингээд хийчихсэн те одоо яг хөө ингээд нэг ингэж байгаа л одоо яг явна даа л гэдэг штэ. Тэгэхээр та бол бүр шал эсрэгээр одоо би тийм баг залуу үеийг шиг л юм яриад би тэд баг хажууд нь бас нэг амар томтой уран барилгын компанитай болно гэдэг. Тэгэхэд чи би тэд бас тийм өрөөд байна уу юу те баг амжихгүй гэдэг орог сууж яхаар ч юм те. Энэ олон сайхан юмнуудаа хамгийн гол нь бас өргөжлүүлээд яваасаа те. Одоохонд манай хөөл их мундаг сурс. Одоо шилмэл биш та гаргах янз нөгөө залуу хөвгтчээр хараа тайм. Дээр нь миний хөө өөрийн одоо ген юм шүү дээ. Амаасаа уламжилсан уран. Дээр нь нөгөө Багдад легогоор тоглож байсан болохоор юмны ивийг болгож мундаг. Тэгээд хэд хамслал хэд ингээд хэлээд энэ чи ийм байд ингээл хэлэхэд одоо ямар ч хэлэлтгүйгээр эрэгтэй хүний шил бий байх хэвээр. Та одоо чамд гэхэд бол нэх урт шил хэрэггүй шүү дээ. За нэх бүдүү хэрэггүй. За ингээд тааруулах жишээ. Туранхай хүн байх юм л жоохон махлагдаг тийм ээ. Тэг хүндээ тохируулж. Имжээр шилб скүүрний захны ухлаац энэ зах энэ л хүнийг ингээд сүр оруулаад байхгүй. Туранхай хүн байсан жижигхэн битэн хүмүүс том болгодог. Монгол хүчний ерөөс гол юм чи. Тэгээ би тэрийг ярьдаг хөвгүүдээ. Тэгэхээр энийг ингэж хийнэ. Энийг ингэ хийчлээ шүү. Тэр ах чинь тийм хэмжээний өндөр хүн байлаа шүү. Ингэж хийлээ шүү. Эмэгтэй хүнийхийг бол бүдүүн хүн байх юм гоё нарийнхан шивтэй. Тэр хүнийг гоё нарийнхан гойлог харагдуулахар дээл шил хэмжээний тэгж хийх хэрэгтэй. Туранхай эмэгтэй хүн байх юм бол жоохон биер хүм
бага шилтэй байлгах талаас нь ч юм уу. Дээр нь хүний царай. Ахнууд энэ малгай төрөл бүрийн малгай. Та эхлээд зураг өгч гэлээ. Тэгэл зургийг харж байгаа. Танд нэг иймэрхүү туурганы өндөр ингэж хийвэл энэ танд царай чих гоё болох нэ. Тэгэхээр хүн чих дуртай ямар гоё юм бэ. Тэгээс энэ малгайнууд чинь нэг загварх биш шүү дээ. Нэг төрлийн малгай дотор олон янз. Ахын тэгж хиймээр санагддаг. Яг хөө тэгж хийлээгээд нэг надаас илүү хөдөлмөр зарцуулаад ингээд байгаа юм баг. Яг хөө жоохон бодно л да ингэж хийсгүүрээ ингээд өөрчлөе гэдэг ингээд дөрөвд нь өөрчлөлөө л байна. Одоо хүн бол нөгөө өөртөө тохируулаад өнгөө авч чаддаг шүү дээ. Материалаа сонгож чаддаг. Тэгвэл танд ийм материал, ийм өнгө байх юм бол таны гоё нарийнхан гоё харагдвал. Таныг өргөн сайхан бахал шилдэг харагдвал гэдэг. Тэгвэл тэр авсан сонгосон өнгө материалнаа тохируулаад ингэж гоё уусгаж хэмжүүл гоё. Тий бичиж ингээд биччихэл байна. Тий тэгээд дараа нь уусгаж хэмжүүл гоё гэдэг юм. Гэтэл гэр бүлийн хоёр хуримдаар идэх залуучууд тийм ээ. Тэгэхдээ миний хүүдүүд яг адилхан ягаан дэлэмсэл цэнхэр дэлэмсэл тийм. Яг цэнхэр малгай шилэвтэй бол ягаан шилэв цагаан дэл цагаан малгай тийм. Тэр бас онцгүй. Тэгэхээр хоёр юугаа дээлнийхээ өнгө жоохон өөр болох хоорондоо. Гэхдээ хуарлах маягаар имжээр бүс одоо юу гэдэг ингээд бусд юмараа хуарлах хэрэгтэй. Тэгвэл их гоё. Тэгэхээр хүн чинь асар гоё хүлээж авдаг. Дээр үе тийм байсан мэт хуар мортой байгаад тийм. Яг зүс ижил мөртлөнгөө тэр имэйл худраг тэр бусад дээл юмараа хуарлцдаг аа. Тэр гоё юмыг тэр дотор бас шингэж. Яагаад тэгэхээр миний энэ хуарлах ижис тийм ээ. Тэгээ энэ гоё эртний хиллэг үг дээр нь тэр чимэг тийм ээ. Гоё байх хүнд ямар харагдах вэ? Улирал тэр бүх юмдаа сонголт ариутай тэгж юм хийдэг байсан биш. Тэгэхээр өнөөдөр тэрийг л бид нар хойч үедээ л өвлүүлээд явах байхгүй. Би хийгээл миний хүү аавна гэдэг бол тэгэл өвлөөл явах байхгүй. Одоо чи кино мэнэ ингээ харж байгаа хувц хонор ингээ өмссөн байгаа. Би асар их хардаг байхгүй. Тэгэхээр дээгүүр юм цайвар цэнхэр тийм ээ. Цамц өмслөх дагвар шаал өөр юм өмсөөл ингээ хөгөн байдаг. Гэтэл тэгвэл яг тэр цайвар цэнхэртэй адилхан судалтай цагаан цайвар юу бүг өмсдөг ч юм уу. Тийм хувц өмсгөн бол ямар гоё харагдах вэ гэдэг ч юм тийм. Тэгж хаарлах гоё. Гэмдэ би ерөөс тэгж л боддог. Гэхдээ хүнд ихлэ зөвлөн ингүүл ямар. Тэгээд ахын зөвлөж чинь тэгээд дараа нь чиний хаа. Хийнэ гэдэг тийм. Танд одоо сайн сайхны хүсье. Тэгээ цаашдаа улам хийж бүтээгээрээ. Ер нь бол маш залуу байх, сэтгэлгээтэй байх. Дээр нөрөө хөдөлмөрч байх. Өглөө эрт боснах нь. Тэгээд эрүүл зөв хаалтанд юм төмөр өргөн гэдэг ингээд давхар их сайхан юм байна. Тэгээд нийт сайхан ард түмэндээ хүслийн хангасан, сэтгэлийн нариусгасан, энергитэй сайхан үндэснийхэн дээл хурц малгайг мөнхөд орлох болно гэсэн юм сайхан яриалаа барьяа. За баярлалаа. За баярлалаа хүндэс үзэгчтэй. Тод мэдээ сэтгүүлч билгүүтэй.